Сайн бацхан эрхэм мөндөд үзэгчдээ Улаанбаатарт 12 цаг 30 минут болсон байна. Сая санаа эдийн засгийн мэдээллийн хөтөлбөрийн шинэ дугаар танд хүрч байна. Студид сэтгүүлч Мөх Жаргал ажиллаж байна. Эрүүл мэндийн даатгал төлөгч иргэн та зайлшгүй шаардлагатай 300 гаруй нэр төрлийн эмийн үнийг хөнгөлөлт эдлэх хэрэгтэй юм а. Америк нэгдсэн улсын засгийн газрын санхүүжилт төр зогссон явдал нь Азийн хувьцааны зах зээлд одоогийн байдлаар тийм ч хүчтэй нөлөөг үзүүлэхгүй байна. Эмнэлэгт хэвтэн эмчилүүлэх эмчилгээний зардлыг 100 гаруй бүлгийн 2500 гаруй оншийн хүнд хөнгөнөөс хамааруулан 108-аас 536 мянган төгрөгийн эрүүл мэндийн даатгалын цангаас төлдөг юм а. Хөтөлбөрийнхаа эхэнд үзэгч та бүхэнд эдийн засгийн мэдээллийг товчоор хүргэж байна. За Америк нэгдсэн улсын засгийн газрын санхүүжилт төр зогсно нь Азийн хувьцааны зах зээл тийм ч хүчтэй нөлөөг үзүүлсэнгүй. 1996 онд үүнтэй төстэй үйл явдал болж байсан бөгөөд тухайн үед ч тийм хүчтэй нөлөөг үзүүлээгүй гэдгийг шинжээчид онцлог хэлж байгаа юм. За 17 жилийн өмнө үүнтэй төстэй үйл явдал болж хэдэн 7 хоног үргэлжилж байсан түүхтэй юм а. Энэ удаа Конгресс улсынхаа зээлийн хязгаарыг нэмэгдүүлэхгүй бол засгийн газар бэлэн мөнгөний дутагдалд орж санхүүгийн хүнд хямрал бий болох эрсдэл Америк нэгдсэн улсын өмнө бий болоод байгаа. За хөрөнгө оруулагчид одоогийн байдлаар паникт орсон шинжтэй байгааг шинжээчид онцлог хэлж байгаа юм а. Харин Америк нэгдсэн улсын өрийн хязгаарыг хизээ хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг асуудал одоогийн байдлаар маргаантай хэвээр байна. За дараагийн мэдээлэл мөн Америк нэгдсэн улстай холбоотой мэдээлэл байна. За Америк нэгдсэн улсын засгийн газрын санхүүжилт төр хугацаагаар зогсно нь бүс нутгийн зах зээл сөрөг нөлөөг үзүүлсэн байна. Европын төв банкны өсөлтийг өдөөх санхүүгийн арга хэмжээ авахааргүй байгаа. За Америк нэгдсэн улсын асуудал шийдэхдэггүй байгаа зэрэг нь зах зээлийг өсөлттэй чигээр нь хадгалахад хүндрэл учруулж байгаа юм. За үүнтэй зэрэгцэн Европын төв банк бодлогын хүүгэн тэг 10.5% хэвээр үлдээх шийдвэрийг гаргасан байна. За Канадын Entry Gold компани өөрийн эзэмшлийн лицензээ оюутлага буюу Turquoise Hill Resources компанид шилжүүлэхийг зөвшөөрсний дараа тус компани Торонтогийн хөрөнгийн бирж дээрх хувьцааны ханш 10% өссөн байна. Entry Gold болон оюутлага компанины Rio Tinto Group Монголын талын төлөөлөгчид өнгөрсөн 7 хоногт Лондон хотноо хилцээр хийсэн бөгөөд үүний үр дүнд Entry Gold компани өөрийн эзэмшлийн лицензийн ордын нөөцийн хамт оюутлагаа шилжүүлэхээр болсон юм а. За оюутлага болон Entry Gold компани өнгөрсөн хугацаанд оюутлага төслийн талбайн орчимд хамтарсан төрсөл хэрэгжүүлж байсан бөгөөд дээр хилцэл хийснээр Entry Gold хамтарсан төслөөс гарч байгаа юм а. За өнөөдрийн байдлаар арилжааны банкуудын хөдөө аж ахуйн салбарт оруулсан зээл бүх зээлийн багцын ердөө 5% эзэлдэг байна. За хөдөө аж ахуйн салбарт орох гадаадын хөрөнгө оруулалт гэж байхгүй боловч хөдөө аж ахуйн салбар нь улсын ажиллах хүчний 33%-ыг шингээдэг нийгмийн том үр нөлөөтэй салбараар манай улсад нэрлэгддэг. Харин ноос ноолрын салбарыг дэмжснээр Монголыг дан ганц ууд урхаагаас хамаарсан улс биш болгож за хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээ экспортлох, импортыг орлуулах, экспортыг төрөлжүүлэхэд ихээхэн чухал ач холбогдолтой байдаг. За хөдөө аж ахуйн салбарыг дэмжсэн бүх төслүүдийн зээлүүдийг зөвхөн Чингис бондноос Голомт банкаар дамжуулан олгохоор шийдвэрлсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэн өнөөдөр 21 цаг 30 минутаас тоон тайм хөтөлбөрөөс дэлгэрүүлэн хүлээн авч үзэх боломжтой. Энэ 7 хоногийн сая санаа хөтөлбөрөөр үзэгч та бүхэнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бид ямар байдлаар хүртэх боломж байгаа талаарх мэдээллийг бас цуврал байдлаар хүргэж байгаа. Тэгэхээр та бидний эрүүл мэнд гэдэг бол бидний хувьд эрхэм баялгаар нэрлэгддэг байгаа. Эрүүл мэндээ сахин хамгаалахад иргэдийн зүгээс урьдчилан сэргийлэх алхам чухалч. Өвчин гэдэг хэлж ирдэггүй учраас ирээдүйд болох аливаа асуудлыг сэргийлэхэд эрүүл мэндийн даатгал бидний хувьд чухал үүрэгтэй. За эрүүл мэндийн даатгалын үндсэн зарчмыг аваад үзэх юм бол улсын төсвийн ачааллыг бууруулах үндсэн зарчим байдаг бол иргэдийг даатгалд хамруулах, сан бүрдүүлэх За сангаас даатгуулагчийн өмнөөс эрүүл мэндийн тусламж үйлчилгээг худалдан авах орлого бүхий иргэдэнд эмзэг бүлгээ эрүүл нь өвчтөөгөө гих зэрэгээр эв санааны зарчимд тулгуурласан байдаг юм а. За эрүүл мэндийн даатгалын сангаас даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээний зардал, эмийн үнийг хөнгөлөлт болон эрүүл мэндийн даатгалын үйл ажиллагааны зардал болоод за эрүүл мэндийн даатгалын сангийн зөвлөлийн гишүүдийн урамшуул зэрэгт санхүүжилтийг олгодог байгаа. За өнгөрсөн оны гүйцэтгэлээс эрүүл мэндийн даатгалд манай улсын нийт хүн амын 90.4% буюу 2.6 сая иргэд хамрагдсан гэдэг статистик мэдээлэл байна. Тэгвэл даатгалд хамрагдсан иргэд ямар үйлчилгээ хөнгөлтийг даатгал төснөөрөө авах боломжтой талаарх мэдээллийг өнөөдрийн дугаараар та бүхэнд онцлог хүргэх гэж байна. Энэ талаарх мэдээллийг бид дэлгэрүүлэхээр студидд шинжээчийг урьсан байна.
Яг одоо манай студид эрүүл мэндийн даатгалын газрын хяналтын ахлах мэрэгжилтэн Хишиг Сүрэн ажиллаж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр иргэдийн хувьд даатгалд хамрагдах хувь хэмжээ бол харьцангуй өндөр байгаа. Тэгэхээр ер нь иргэд даатгал төлснийхөө хэрээр даатгалын ач холбогдлыг өнөөдрийн байдлаар бүрэн утгаар нь ойлгож чадж байна. За ерөнхийдөө бол эрүүл мэндийн даатгалд бол даатгалснаар бол даатгалын сангаас 9 төрлийн тусламж үйлчилгээг бол авах хэрэгтэй байгаа. За үүнд бол хэвтүүлийн эмчлэх тусламж үйлчилгээ, өдрийн эмчилгээ, амбулаторийн тусламж үйлчилгээ, оншилгоо шинжилгээ, уламжлалт эмчилгээ, хөнгөвчлөх эмчилгээ гэсэн 7 төрлийн тусламж үйлчилгээг бол улсын эмнэлгээр үйлчлүүлсэн тохиолдолд бол авах ёстой. Тэгээд мөн эмийн үнийн хөнгөлөлт даатгуулагчийн урамшууллын зардлыг бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол санхүүжүүлж байна. Тэгэхээр иргэд бас эдгээр хөнгөлт урамшууллыг эдлэх ёстойгоо мэддэг ч гэсэн яг иргэдийн зүгээс энэ даатгалынхаа дэвтрийг барьж очиж эмнэлэгт очиж одоо хөнгөлт урамшууллаа эдлэх итвэх нь ямар байд юм бол? За ерөнхийдөө бол манай эрүүл мэндийн даатгалын сангаас бол ямар төрлийн тусламж үйлчилгээ авахыг бол иргэд бол ер нь бол нэлээд сайн мэддэг. За аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг, улсын эмнэлгээр бол 7 төрлийн тусламж үйлчилгээг бол санхүүжүүлж байгаа. Ерөнхийдөө бол сүүлийн жилүүдэд бол даатгалын сангаас санхүүжүүлж байгаа тусламж үйлчилгээний зардлын хэмжээ болон даатгалын санг одоо эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлсэн даатгуулагчийн тоо бол жил ирэх тусам бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр манай улсын 8 настай балчраас 80 настай хөгшөд хүртэл бүх хүнд байдаг цэнхэр дэвтэр буюу эрүүл мэндийн дэвтрээ бид эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх болон эмнэлгийн тусламж үйлчилгээг авахтаа үзүүлдэг байгаа. Тэгэхээр хамт байгаа үзэгчтэй эхлээд эрүүл мэндийн даатгал төлсөн иргэд эмнэлгийн ямар тусламж үйлчилгээ авах боломжтой талаарх ерөнхий мэдээллийг хүргээд эргээд студидтэй олзъя. Төрийн болон хувийн хэмжлийн эмнэлгээр үйлчлүүлэхэд нэг иргэнд ногдох зардлын хэмжээг эрүүл мэндийн сайд, нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн сайд, сангийн сайдын хамтарсан тушаалаар тогтоодгоо. Үүний дагуу даатгуулагч эмнэлгийн тусламж үйлчилгээ авсны төлбөрийг эрүүл мэндийн даатгалын сангаас төлөх юм. Даатгал төлөгч иргэн өвдсөн тохиолдолд жилдээ 1,328 мянган төгрөг хүртэлх төгрөгийн үйлчилгээ авах хэрэгтэй юм. Иргэн та эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ жил бүр төлөх хэрэгтэй. Харин жил бүр төлсөн шимтгэлийн хариуц жилдээ 8 төрлийн тусламж үйлчилгээний зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас танд иргэн төлдөг. Энэ 8 төрлийн үйлчилгээнд хэвтэн эмчлэх тусламж үйлчилгээ, амбулаторийн тусламж үйлчилгээ, оншилгоо шинжилгээ, уламжлалт эмчилгээ, нөхөн сэргээх тусламж үйлчилгээ, өдрийн эмчилгээ, хөнгөвчлөх эмчилгээ, зайлшгүй шаардлагатай эмийн үнийн хөнгөлөлт багтаж байна. Эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх эмчилгээний зардлыг 100 гаруй бүлгийн 2500 гаруй оншийн хүнд хөнгөнөөс хамааран 108-аас 536 мянган төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас төлдөг. Эдгээрээс хамгийн хүнд нь зүрхний мэс засал бол хамгийн хөнгөн нь эрүүл нүрийн эмгэг болдог байна. Тиймээс зүрхний мэс засал хийлгсэн тохиолдолд 536 мянган төгрөг, харин эрүүл нүрийн эмгэгийн улмаас эмнэлэгт хэвтэн эмчлүүлвэл 108 мянган төгрөгийг даатгалын сан танд эргүүлэн төлөх юм. Гэхдээ үүнийг жилд нэг удаагийн тохиолдол болгоно даатгуулагч өөрөө төлөх зардлын хувьд нийт тусламж үйлчилгээний төлбөрийн 10-аас 15% эмнэлгийн шатлалаас хамаарч даатгуулагч өөрөө хариуцан төлөх үүрэгтэй. Хэрв даатгал төлөгч иргэнтэй 2 дугаар шатлалын эмнэлэг буюу аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг бүсийн оншилгоо эмчилгээний төвд хэвтсэн бол тусламж үйлчилгээний зардлын 10%-ийг харин 3 дугаар клиник зэрэг улсын хэмжээний үйлчилгээтэй 3 дугаар шатлалын эмнэлэгт хэвтсэн бол тусламж үйлчилгээний зардлын 15%-ийг та өөрийн хитвчнээс гаргах нэ. Тэгэхээр үлдсэн зардал буюу нийт зардлын 80-аас 95%-ийг даатгалын сан төлөх ёстой. Хэвтэн эмчлүүлэхээс гадна өдрийн эмчилгээний зардлын 68-аас 134 мянган төгрөг, амбулаторийн тусламж үйлчилгээний 9-өөс 9700 төгрөг, оншилгоо шинжилгээний 30 мянган төгрөг, уламжлалт эмчилгээ 80 мянга, нөхөн сэргээх эмчилгээ 50-аас 52 мянга, хөнгөвчлөх эмчилгээнд 65 мянган төгрөг хүртэлх төгрөгийн зардлыг даатгалын сан хариуцна. Харин энэ дүнгээс илүү гарсан зардлыг даатгалагч өөрөө хариуцсан төлөх юм. 3 жил дараалан эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ тогтмол төлсөн боловч ямар нэгэн эмнэлгийн тусламж үйлчилгээ аваагүй бол эрүүл мэндийн бүрэн үзлэгт үн төлбөргүй орох хэрэгтэй. Тэгэхээр үзэгч та бүхэнд бас эрүүл мэндийн даатгалыг төлснөөр эрүүл мэндийн байгууллагуудаас ямар тусламж үйлчилгээг авах талаарх ерөнхий мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор би бас шинжээчээсээ дараагийн асуултаа тавья гэж бодож байна. Ер нь яг эрүүл мэндийн даатгалаас үзүүлдэг эдгээр тусламж үйлчилгээний хүртээмж яг өнөөдрийн байдлаар ямар байна? Иргэд ихэвчлэн аль төрлийн үйлчилгээг илүү их даатгалаараа авдаг вэ? За ерөнхийдөө бол 7 төрлийн тусламж үйлчилгээнээс бол хэвтүүлийн эмчлэх тусламж үйлчилгээний зардал бол ихэнх хувийг бол эзэлж байгаа. За мөн амбулаторийн үйлчилгээ, оншилгоо шинжилгээний үйлчилгээг бол иргэд бол илүү авч байгаа.
Тэгэхээр мэдээж иргэдэд үзүүлж байгаа энэ даатгалын үйлчилгээнүүдийг мэдээж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зайлшгүй шаардлагатай нөхцлөөр нь сонгосон байх л та. Ер нь даатгуулагчид үйлчилж байгаа эдгээр үйлчилгээг яаж сонгосон байд юм бол даатгалаас үзүүлдэг үйлчилгээний нэр төрлийг өөрчлөх ер нь боломж байдаг болоо магадгүй иргэд өөрсдөө би энэ үйлчилгээг нь илүү авмаар байгаа учраас энэ дээр төвлөрөх хөрөнгийг надад илүү их хуваарлаж өгөөсэй ч гэдэг юм уу. Иргэдийн бас оролцоотойгоор энэ даатгалаас үзүүлж байгаа үйлчилгээний нэр төрлийг өөрчлөх боломж байгаа юу? За ерөнхийдөө бол эрүүл мэндийн яамнаас бол энэ тусламж үйлчилгээний багцыг бол манай эрүүл мэндийн даатгалын газарт бол эрүүлдэг байгаа. За тэгээд эрүүл мэндийн яам маань бол энэ тусламж үйлчилгээний багцад бол ямар багцыг нэмж оруулах уу, ямар багцыг хэдэн төгрөгөөр санхүүжүүлэх үү гэдэг асуудлыг бол шийдвэрлэдэг байгаа. Ерөнхийдөө бол энэ даатгуулагчид үзүүлж байгаа хувьсах зардлын хэмжээг бол эрүүл мэндийн сайд, хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын сайд, сангийн сайдын одоо 3 сайдын хамтарсан тушаалаар бол баталдаг байгаа. 2014 оноос бол ер нь даатгуулагчийн тусламж үйлчилгээний багцыг бол нэмэгдүүлэх талаар бол ажиллаж байгаа. Энэ нь болохоор иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулгыг бол улсын их хурлаар батлах гэж байгаатай холбогдуулан бол энэ өөрчлөлтийг бол хийгээд явж байгаа. Тэгээд хэлгүй яг иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийн шинжилсэн найруулгад бас иргэдэд хамааралтай нэр төрөл бүхий одоо маш олон шинэлэг заалтууд орсон байгаа гэдгийг бас энэ 7 хоногт салбарын дэд сайд бас ярилцлагын үеэрээ хэлсэн байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын хөнгөлт үйлчилгээг иргэдийн хувьд бол зөвхөн улсын эмнэлгээр л авах боломжтой гэдэг өрөөсгөл ойлголт байдаг шүү дээ. Тэгэхээр бас хувийн эмнэлгүүдэд эрүүл мэндийн даатгалаар үйлчлэх юм хөнгөлөлтүүд байгаа. Тэгэхээр хувийн эмнэлгүүдэд ч гэсэн даатгалын сангаас тодорхой хэмжээний татаасыг бас өгдөг байгаа. Ер нь хувийн эмнэлгүүдийг ямар шалгуураар авдаг вэ? Өнөөдөр бас иргэдэд яг хувийн эмнэлгүүд даатгалын сангаас авсан хөрөнгөөрөө зохистой үйлчлэгийг үзүүлж чадж байгаа юу? За ерөнхийдөө бас хувийн эмнэлэгт бол жил ирэх тусам бол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэх зардлын хэмжээг бол нэмээд явж байгаа. За 2012 онд бол нийтдээ бол хувийн эмнэлэгт бол 15.8 тэрбум төгрөгийн бол санхүүжилтийг бол олгосон байгаа. За энэ нь болохоор 2011 онд олгож исэн санхүүжилтээс бол 4 тэрбум төгрөгөөр бол нэмэгдсэн байна. За хувийн эмнэлгийг бол ерөнхийдөө бол эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн зааснаар бол магадлан итгэмжлэгдэж сонгон шалгаруулалтанд тэнцсэн хувийн эрүүл мэндийн байгууллагатай бол эрүүл мэндийн даатгалын гэрээ байгуулж эрүүл мэндийн даатгалын сангаас бол санхүүжилт олгодог байгаа. Тэгэхээр бас та түрүүн иргэдийн хамгийн их авдаг үйлчилгээ бол яхаарахгүй хэвтийн эмчилүүлэх болон амбулаторийн үзлэг гэж байна шүү дээ. Тэгэхээр яг иргэдийн хувьд хамгийн их мэддэг хувийн эмнэлгүүдээс одоо яг иргэдэд эндгээр үйлчилгээг үзүүлэх зөвхөн улсын эмнэлэгт хэвтгээд авахгүй за хувийн эмнэлэгт хандвал бас даатгалын сангаас хөнгөлөлт биднэрт ирнэ гэдэг мэдээлэл дээр хувийн эмнэлгүүдийн бас зарим нэг нэрсийг дурдвал. За хувийн эмнэлэг дээр бол манайх 100 гаруй хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагатай бол даатгалын гэрээ байгуулан ажиллаж байгаа. За энэ дээр бол нэлээд том эмнэлгүүдээс дурдах юм бол Ачтан байна, Сонгодоо байна. За өөр бас зөндөө эмнэлгүүд байгаа. Ерөнхийдөө бол доторын болон одоо зүрх судас, за эмэгтэйчүүдийн чиглэлээр, уламжлалтын чиглэлээр, мэдрэлийн чиглэлээр ажиллаж байгаа хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагатай бол гэрээ байгуулан ажиллаж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал төлөхийн бас нэгэн давуу тал бол яхаарахгүй эмийн үнийн хөнгөлөлт байдаг шүү дээ. Тэгэхээр иргэдийн хувьд энэ хөнгөлтийн талаарх мэдээлэл ямар байна вэ гэдгийг дараах сурвалжлагаараас хүргье. Эрүүл мэндийн даатгалын дэвтрээрээ эмийн сангаас хөнгөлөлтөө үнээр эм авчихсан уу? Тэгээ яг хөнгөлөлтөө үнээр эм авах хэрэг танд шаардлагатай байгаа юмнууд яг тэр чагсаалтын дунд нь байна уу? Бага. Ямар юм? Ер нь тэгэл хотодны төрлийн юмнууд л. Эрүүл мэндийн даатгалын өрөнд хэдэн жил тулсан? Гэхдээ ерөөсөө эдгээр хөтөлбөр ерөөсөө тэтгэврт ортлоод өгж байгаа юм эрүүл мэндийн даатгал. Бас эрүүл мэндийн даатгалын дэвтрээр эмийн сангаас эм авдсан шүү дээ. Та ер нь тэгж авч байна уу? Юу авчихгүй. Ерөөсөө тэгж үзээгүй. Эмийн чагсаалтууд нь яг хүнд шаардлагатай хэрэгтэй юмнууд нь байж чаддаг болов уу? Одоо тэр байдгүй би бас хөдөөний хүнэлтэд амжихгүй. Хөдөөнөөсөө бол авчдаг л юм. Эндээс бол авцаг. Эндээс өгөхгүй шүү дээ. Хөдөөнөөсөө ямар эмийг хөнгөлөлтөө үнээр авч ирсэн бэ? Би даралтын юмнууд л авчихсан. Зүрх даралтын юмд. Тэ юу? Суманда хаяа нэг авдээ. Яг ингээд шаардлагатай юм яг хөнгөлөлтөөр юу авч чадж байна уу? Шаардлагатай юм уу? Ер нь даралт өндөртэй манай өвгөн. Тэгээд өвгөндөө хаяа нэг даралтны юм л авдээ. Тэгэхээр иргэдийн бас өгч байгаа мэдээлэлээс харахад бол иргэдийн хувьд яг хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд ямар юм байдаг, ямархуу байдлаар хөнгөлтийг нас идэх боломжтой талаар мэдээлэл бас хомс байна л да. Ер нь иргэдийг энэ хөнгөлөлттэй ийм нэр төрлийн юм байгаа ч гэдэг юм уу. За ийм аптекуудаар үйлчлүүлснээр та хөнгөлт идэх боломжтой гэдэг тал дээр яг мэдээлэл өгөх тал дээр яаж ажилт юм бол? За даатгалын гэрээ байгуулсан эмийн санхуд маань бол
одоо эрүүл мэндийн даатгалын сангаас эмийн үнийн хөнгөлөлт үзүүлж байгаа эмийн жагсаалтыг бол даатгуулагчдад ил тод харагдахаар бол эмийн сандаа байрлуулах ёстой байгаа. Ийм шаардлагыг бол бид нар бол хангасан эмийн сантай бол гэрээ байгуулан ажиллаж байгаа. За мөн манай даатгалын сангаас бол иргэд даатгуулагчдад чиглэсэн одоо сургалт сурталчилгааг бол явуулдаг байгаа. Мөн цахим хуудасаараа дамжуулж бол мэдээлэл авах боломжтой байгаа. Тэгэхээр эмийн үнийн жагсаалтанд бас орсон эмүүдийг бас жил болгон жагсаалтын нол шинжилгээ явдаг шүү дээ. Тэгэхээр энэ жилийн байдлаар бол 300 гаруй нэр төрлийн эмэнд бас хөнгөлөлт үзүүлэх юм жагсаалт гарсан байлээ. Ер нь энэ жагсаалтанд орж байгаа эмүүдийг иргэдийн хамгийн их худалдаа авдаг эмээр нь сонгож байна уу эсвэл хамгийн их өвчлөлтөй байдаг өвчтөнд зориулж эмийг жагсаалтанд оруулдаг уу? Ямар байдлаар жагсаалтанд орох эмийг сонгодог вэ? За эрүүл мэндийн даатгалын сангаас эмийн үнийн хөнгөлөлт үзүүлэх жагсаалтыг бол эрүүл мэндийн даатгалын салбар зөвлөл болон нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоолоор бол баталдаг байгаа. За 2013 оны 1 сарын 1-ээс бол 8 сарын 31-ний дуустал бол эрүүл мэндийн даатгалын салбар зөвлөлийн тогтоолоор баталсан 05 тоод тогтоолыг бол мөрдөж байсан. За 2013 оны 9 сарын 1-ээс бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 28 тоод тогтоолоор баталсан эмийн үнийн жагсаалтыг бол мөрдөж байгаа. За энэ шинжилсэн жагсаалтаар 134 нэрийн нийт 218 нэрийн эмийг бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол хөнгөлт олгохоор бол баталсан байгаа. За энэ үндэсний зөвлөлийн тогтоолоор бол эмийн үнийн жагсаалт хөнгөлөх хувь хэмжээ одоо эмийн үнийн дээд хязгаарыг бол баталдаг. За энэ шинжилсэн жагсаалтаар бол ерөнхийдөө бол даатгуулагчийн эрэлт хэрэгцээг үндэслээд бол нийтдээ 7 төрлийн эмийг бол шинээр оруулж өгсөн байгаа. За үүнд нь болохоор жирэмслэлтээс хамгаалах эмүүдийг бол нэлээд түлхүү оруулж өгсөн. Энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр ерөнхийдөө бол жирэмслэлтээс хамгаалах эм маань бол төслийн санхүүжилтээр бол орж ирдэг байсан. За 2014 оноос бол энэ төслийн санхүүжилтээр орж ирэхээ болж байгаа учраас бол даатгалын сангаас бол энэ эдгээр эмүүдийг бол нэлээд оруулж өгсөн байгаа. За мөн цэвэршилтийн эсрэг эмийг оруулж өгсөн. За мөн даатгуулагчдын эрэлт хэрэгцээг үндэслээд бол элэг хамгаалах юм буюу эссенциалыг бол оруулж өгсөн байгаа. За мөн хоол боловсруулах пермит болон даралт буруулах юм диритоныг бол мөн шинээр оруулж өгсөн байгаа. Тэгэхээр иргэдийн хувьд бол даатгал бид нар төлж өгнө, эргээд бас хөнгөлөлт урамшуул аавна гэдэг ерөнхий мэдээлэл мэддэг боловч яг яаж ашиглах вэ гэдгээ төдийлөн мэддэггүй шүү дээ. Тэгвэл бас саяны шинжээч ярьсан яриан дээр дэлгэрүүлээд эмийн үнийн хөнгөлөлт болоод түүгээр үйлчилдэг эмийн сангуудын талаарх бас дэлгэрэнгүй мэдээллийг үзэгчдэд хүргье. Эрүүл мэндийн даатгал төлөгч иргэн та зайлшгүй шаардлагатай 300 гаруй нэр төрлийн эмийн үнийн хөнгөлөлт эдлэх хэрэгтэй. Одоогийн мөрдөж байгаа жагсаалтад байгаа худалдааны 339 нэршлийн эмийн үнэнд 5-85% хөнгөлөлт үзүүлдэг. Өөрөөр хэлбэл та 20 мянган төгрөгийн үнэтэй эм авахд тухайн эмийг 80% хөнгөлж байвал эрүүл мэндийн даатгалаас 16 мянган төгрөг төлж та өөрөө 4 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой болж байна гэсэн үг юм а. 7 дугаар сарын 21-нд шинжилсэн шийдвэрээр нийт 18-аас 100 мянган төгрөгөөр эмийн үнэнд хөнгөлөлт авах юм. Энэхүү эмийн жагсаалт үнийн дээд хязгаар даатгалын сангаас төлөх хөнгөлөлтийн хэмжээг нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дэргэдэх эрүүл мэндийн даатгалын салбар зөвлөлөөс жил бүр шинжилэн баталдаг. Хөнгөлөлттэй үнээр эм авахын тулд өрх сум багийн эмчийн батлагдсан маягт дээр бичсэн эмийн жор авч хөнгөлөлттэй үнээр эм олгодог эмийн сангаас эм авах юм а. 2011 онд нийслэлийн хэмжээнд 54 эмийн сан эрүүл мэндийн даатгалын газартай гэрээ байгуулан хөнгөлөлт үзүүлдэг байсан бол үүнээс хойш 50 гаруй эмийн сан нэмэгдэж Моноос, Хүрмэн, Намуун дэлбэ гэх зэрэг 100 орчим эмийн сан улс даяар нийтдээ 590 гаруй эмийн сан хөнгөлөлттэй үнээр эм олгож байна. Эдгээр эмийн сан нь нийслэл аймгийн эрүүл мэндийн газраас зөвшөөрөл олгосон эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээтэй эмийн үнийн хөнгөлөлт үзүүлэх эрхтэй юм а. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн яамнаас тогтоосон стандарт шаардлагыг хангасан энэ тасралтгүй нийлүүлэх хүчин чадалтай эмийн сангууд байгаа юм а. Урд нь зөвхөн өөрийн харьяа баг хорооны эмийн сангаас хөнгөлөлттэй үнээр эм авдаг гэсэн харин одоо харьяалал харгалзахгүй та хаанч байрлаж байгаа хөнгөлөлттэй үнээр эм өгдөг эмийн сангаас шаардлагатай эмээ авах боломжтой болж байгаа юм а. Гэхдээ тухайн хорооны нутаг дэвсгэрийн 500 м тутамд хүн амын тооноос шалтгаалan нэг л эмийн сан байрлах боломжтой байдаг. Эмийн үнийн хөнгөлөлт үзүүлэх эмийн сан гаднах хаягийн хэсэгт байрлуулсан эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх эмээр үйлчлэн гэсэн тодтголоор танина. Харин одоо нийслэлд хөнгөлөлттэй үнээр эм олгодог эмийн сангуудыг нэрлэе. За Баянгол дүүргийн хувьд төмөр замын нэгдсэн эмнэлгийн дотор байрладаг хонхлоо арвижих эмийн сан, 6 дугаар бичил хорооллын 15 дугаар байранд байрладаг мөнхчил эмийн сан, за мөн Бэйсэн, Намуун дэлбэ, СОБД, Хүрмэн, Монгол эм импекс, Моноос тул 50 ус зэрэг эмийн сангууд үйлчилж байна. Баянзүрх дүүргийн хувьд Хавдар судлалын эмнэлгийн баруун талд баялаг худалдааны төвд байрладаг Ачуур фарм, Жокийн хөшөөний баруун талд байрладаг Алтан мэлмийн эмийн сан, за мөн Моноос Биогийн, Дөхөм эм, Аг фарм, Ориг фарм 50 ус зэрэг эмийн сангууд үйлчилж байна. За харин Хаан уул дүүргийн хувьд Жаргаланд үйлчилгээ
үйлчилгээний төвд байрладаг Цэгэма, Ярмагийн амбулаторийн 1-р байранд байрладаг Эрдэнэсийн сан, Захиур төмөрөг компани CN-дэн Шидэт Оршин, Инжир Монос зэрэг эмийн сангууд үйлчилж байна. Чингэлтэй дүүргийн хувьд Тэнгис кино театрын баруун хой талд байрладаг Мейк компани Farm Market, за Хайлаастын 2-1 дотод байрладаг Сайхан хангаа эмийн сан, Голожолус Сэргэг, Дөхөн Farm, Моностов Аз Farm зэрэг эмийн сангууд үйлчилж байна. За харин Сүхбаатар дүүргийн хувьд Дашчоолын хийдийн хажууд байрладаг Дарив эмийн сан, 50 мянгатын 44-р байранд байрладаг Тун Эрдэнэ эмийн сан, за мөн Аривжих Халиун Цаауд, анхны нахиа Ариунтан Аз Farm, Монос Натур Вит 50 ус зэрэг эмийн сангууд үйлчилж байгаа бол Сонгой архин дүүргийн хувьд Москва хорооллын 5-р байранд байрладаг Мон Farm эмийн сан, Цэргийн хотгонд байрладаг Торгон туул эмийн сан, за мөн Амгалан нуур Алтанзул Монос 5 шар Нинж навг зэрэг эмийн сангууд үйлчилж байна. За Багнуур дүүргийн хувьд хөнгөлөлтөө үйлчилдэг эмийн сангууд Мистер Панда, Панда Farm, Ухаа булаг, Шарын шанд, Тайн амбол, за Налах дүүргийн хувьд Төвшин том, Лидер оюу, Эмийн бамбаас Согоон бор үйлчилж байгаа бол Баганга дүүргийн хувьд Хин цонгор зэрэг эмийн сангууд хөнгөлөлттэй үнээр үйлчилж байна. Эдгээр эмийн сангийн дэлгэрэнгүй хаяг болон утасны дугаарыг даатгалцэг UBC.gov.cg эмийн захин хуудаснаас авах боломжтой. Тэгэхээр үзэгчдээ сая хоёлаа эмийн үний хөнгөлтийг үзүүлж байгаа эмийн сангуудын бас байршлыг нийслэлд байгаа үйл ажиллагаа явуулж байгаа эмийн сангуудаар жишээлэн хүргэлээ. Тэгэхээр иргэдийн хувьд бол эмийн сангуудын хүрэлцээ муу байна. За тухайлбал алслагдсан дүүргүүдүүд бас яг хөнгөлттэй эмээр үйлчилдэг эмийн сан ховор байдаг гэдэг тал дээр нэлээд гомдолдог штэ. Тэгэхээр иргэдэд энэ хүртээмжийг нэмэгдүүлэх тал дээр аль болох эмийн сангуудын тоог нэмэх, ер нь бүх эмийн сангуудад хөнгөлттэй эмээр үйлчлүүлэх энэ журмыг эрхийг нь олгож болдгоо юм болов. За ерөнхийдөө бол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авах эмийн сангийн санг бол эрүүл мэндийн газраас бол нэрсийг нь чагсаалтаар бол ирүүлдэг байгаа. За энд бол стандартын шаардлага хангасан 1-2 дугаар зэрэглэлийн эмийн сантай бол манай эрүүл мэндийн даатгалын газар бол гэрээ байгуулан ажиллаж байгаа. За 2013 онд нийтдээ бол 80 орчим эмийн сантай бол нэмэлт гэрээ байгуулан шинээр одоо гэрээ байгуулан ажиллаж байна. Тэгэхээр эмийн үний хөнгөлөлт болон эмчилгээ онцлогооноос гаднаас аршаа соёлын хөнгөлтийг бас иргэд эрүүл мэндийн даатгал төлснөөрөө эдлэх боломжтой гэдээ бас нэвтрүүлгийн эхэнд бас хүргэсэн байгаа. Яг энэ талаарх мэдээллийг үзэгчдэд дэлгэрүүлээ өргөх. Ямар аршаа соёллоор одоо жишээ нь ямар аршаанд хэдийн хэмжээний хөнгөлтийг иргэд эзлэх боломжтой? За ерөнхийдөө бол аршаа соёлол бол манай эрүүл мэндийн даатгалын газар бол улсын хэмжээнд 32 аршаа соёлолд бол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт бол олгож байгаа. За 2012 онд бол 3.9 тэрбум төгрөгийг бол одоо аршаа соёлын зардалд бол олгосон бол 13 онд бол 5.7 тэрбум төгрөгийг бол олгохоор бол ажиллаж байна. За даатгалын сангаас бол аршаа соёлолд одоо совлуулсан тохиолдолд бол 74 мянган төгрөгийн хөнгөлтийг бол эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог байгаа. Тэгэхээр иргэдийн хувьд бас нэг мэддэггүй зүйл юу байдаг вэ гэхээр уламжлалт эмчилгээнд бас эрүүл мэндийн даатгалын сангаас бас мөнгө төсөөлдөг шүү дээ. Тэгэхээр тэр үйлчилгээг бас иргэд яаж хүртэх боломжтой? Зөвхөн улсын эмнэлгүүдэд очих хэрэгтэй. Сүүлийн үед бас уламжлалтын чиглэлээр бас нэлээд олон эмнэлэг шинээр үе татгаа нээсэн байдаг шүү дээ. За уламжлалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа улсын үйлчилгээтэй болон хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд бол байгаа. За энд бол уламжлалт эмчилгээний зардалт бол нийт ер нь бол эрүүл мэндийн даатгалын сангаас 95 мянган төгрөгийг бол олгодог байгаа. За энд бол уламжлалт эмчилгээгээр одоо үйлчлүүлэхдээ бол хувийн хвшлийн болон улсын одоо эмнэлгүүдийн эсвэл аль одоо хвшлийн эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлсэн тохиолдолд бол авах боломжтой байгаа. Тэгэхээр үзэгчдээ та бүхэнд эрүүл мэндийн даатгал төлснөөр бид бас ямар эмнэлгийн тусламж үйлчилгээг хүртэх боломж байгаа талаарх мэдээллийг бас манай студид шинжээчээр ажилласан эрүүл мэндийн даатгалын газрын хяналтын улсын байцаагч Хишиг Сүрэндээ баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За баярлалаа.